За тэгэхээр энэ хуулийн үндсэн зорилго маань бол 1991 онд социализмын одоо төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас чөлөөт зах зээл рүү шилжих үед энэ хуулийг түр хугацаанд ашиглах зорилгоор бол тухайн үеийн бүх найрамд Монгол ард улс бол засгийн газар бол эрх олох тухай хуулийг баталж өгч ирсэн. За энэ хуулиараа бол үндсэндээ тухайн үед чөлөөт эдийн засаг руу шилжих буюу өмч хувьчлал явуулж явах үед тухайн үед төрийн өмч өөрөө эзэнгүүдэд байхаас урьдчилан сэргийлэх зорилгоор бид бүхний одоо хилж заншаад байгаа БЭТ гэдэг одоо бүрийн эрх төлөөлөгчдөг бол томилдог байсан. За ингээд 1992 онд Монгол улсын үндсэн хууль батлагдсанаар бүх найрамд Монгол ард улсын үед ашиглаж исэн тэр хуулиудыг бүгднийг хүчингү болгоод үндсэн хуулийнхаа дагуу бид бүхэн шинэ одоо хуулиудаа батлаад явсан байдаг. Гэтэл энэ бүх найрамд Монгол ард улсын засгийн газарт эрх олох тухай хуулийг 2019 оноос буцан ашиглаж эхэлсэн. Буюу одоо хүчин төгөлдөр бус хуулийг бид бүхэн одоо Монгол ардын нам бол буцаад ашиглаад эхэлсэн байгаа. Тэр нь бол Эрдэнэт үйлдвэр дээр онц байдал зарлаад тэгээд тэр онц байдал зарласан Эрдэнэт үйлдвэр дээр БЭТ томилж эхэлсэн байдаг. Энэ үйл явдлын дараагаас бол Эрдэнэс 5 толгой гэх мэт маш том одоо Монгол улсын төсвийг бүрдүүлдэг үйлдвэрийн газар, уул уурхайн компаниуд дээр бол төрийн өмч компаниуд дээр БЭТ томилж исэн бол дараа нь орон нутгийн өмчт одоо бид бүхний хил заншнаар жижиг 5 толгой дээр бас БЭТ томилсон үйл явдал байдаг. За ингээд ерөнхийдөө бол 5 удаагийн БЭТ томилтууд бол хийгдчихсэн. Эрдэнэс 5 толгой дээр л гэхэд бол 4 удаа БЭТ бол томилсон байдаг. Зарим нь бол сунгах байдлаар. За ингээд энэ хууль нь өөрөө яагаад асуудал дагуулдаг вэ гэхээр нэгт бол үндсэн хууль зөрчиж энэ хууль одоо хүчин төгөлдөр явсан. За дараагийнх нь байдал нь болохоор тухайн хууль дээр төсөл дээр нь онц байдал зарласан үйлдвэрийн газар болон байгууллага дээр гэж үгийг оруулж ирсэн байдаг. Тэгэхээр энэ үйлдвэрийн газар болон байгууллага гэдэг маань өөрөө ямар агуулгыг хэлдэг вэ гэхээр нөгөө ганц төрийн өмчт компаниудын тухай ойлголт биш. Энэ дээр ХХК, орон нутгийн өмчт компани, төрийн бас байгууллага гэх мэтэр бүх төрлийн одоо хуулийн этгээдүүдийг энд хамруулж ойлгож болдог. Энэ маань өөрөө буцаагаад манай Монгол улсын одоо арчлал гарснаас хойш хувийн өмчийг хамгаалах, хувийн хөрөнгө оруулагч нарт одоо ээлтэй байх, өмчийг алдахгүй байх гэдэг зарчмаас бол ухраасан маш том одоо зөрчлийг бол энэ дээр харуулж идэг. За дээрэс нь энэ хуулийн дээр байдаг дараагийн нэг зүйл нь бол энэ одоо онцгой эрх бүрэн эрх төлөөлөгч маань бол өөрөө Монгол улсад нийтлэг хэрэгжиж байгаа хууль тогтоомжийг хэрэгсэхгүй буюу одоо жишээ нь компани тухай хууль, хөдөлмөрийн тухай хуулиудад огт тэр хүний гаргасан шийдвэрүүд нь хамаарахгүйгээр ажиллаж болно буюу бүрэн эрхт одоо хүнийг гаргаж ирдэг. За ингээд энэ маань бол мэдээж хэрэг маш одоо сүүлийн 5-6 жилийн турш маргаануудыг бол дэгдээжсэн. Яагаад гэхээр Монгол улсын үндсэн хуулийн дагуу хэрэгжиж байгаа компани тухай, хөдөлмөрийн тухай хуулийн дагуу ажиллахгүйгээр бүрэн эрх төлөөлөгч нар маань бол тухайн гаргасан шийдвэр дээр хариуцлага хүлээхгүй байх нөхцөл байдал үүссэн. Ингээд маш олон хуульчид бас энэ тал дээр үндсэн хуулийн цэцэд бас хандаж энэ хуулийг хүчин төгөлдөр бос болох ёстой. Энэ хуулийг өөрөө ашиглах нь буруу юм а гэдэг тал дээр үндсэн хуулийн цэцэд хандж исэн боловч үндсэн хуулийн цэц маань бол энэ Бенмаугийн үеийн хуулинд үндсэн хуулийн цэц өөрөө дүгнэлт гаргах боломжгүй байна. Яагаад гэвэл үндсэн хуулийн цэц маань 1992 онд үндсэн хууль батлагдсанаар үүссэн учраас өмнөх хуульд дүгнэлт гаргаж ирж чадахгүй гэд ингээд эсвэлтхүү хийгдээд өнөөдрийн хүртэл бол явж ирсэн. За тэгээд өнгөрсөн жилийн тухайд бол Дулааны 3 дугаар цахилгаан станц дээр маш том осол аваар гарсан байдаг. Тэгээд энэ дээр бол нэг хүний амь харамсалтайгаар ирсэн. Үүнд бол одоо тухайн үед эрчим хүчний сайд Чойжил сүрэн за тэгээд ТЭС 3-ын захирал гүйцэтгэх одоо гүйцэтгэх захирал болон тухайн төрийн өмчт компани туудсд байсан хүмүүсүүд хариуцлага хүлээхгүйгээр ахиад л БЭТ томилох байдлаар бид бүхэн хариуцлагаас зугатах энэ механизмыг бол гаргасан. За тэр үеэс эхлээд миний бие бол энэ БЭТ томилоод байгаа хуулийн талаар яаж ингээд Монгол улсын хариуцлагын тогтолцоог гажуудуулаад байгаа хуулийг бид бүхэн ашиглаад байгаа юм бэ гэж үзээд энэ хуулийг бол хүчингү болгох ёстой маа гэдэг дээр бол ажлын алба болон хуульч нартай хамтран ажиллаад энэхүү бол төслийг одоо өнөөдөр бол хүчин төгөлдөр бос болгосон. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд ямар нэгэн төрийн өмчт болон эсвэл ямар нэгэн хуулийн этгээд дээр засгийн газраас БЭТ томилох гэдэг асуудал маань байхгүй болж байгаа. Энэ өөрөө юу хэлж байгаа вэ гэхээр засгийн газар маань жишээ нь төрийн өмчт компаниуд дээр тууцаар нь дамжуулаад гүйцэтгэх захирлаа томилоод ер нь бол бүх удирдлага нь өөрсдөө байж хахад одоогийн төрийн өөрөө томилсон гүйцэтгэх захиралтай хариуцлага тооцож чадахгүйгээр хажуунаас нь БЭТ өөрөө томилдог энэ гажууд
хийгдсэн тогтолцоог бол буруу юм а гэж улсын их хурлын гишүүд үзээд бас өнөөдөр энэ хуулийг бол хүчин төгөлдөр биш болж байгаа. Тэгэд энэ маань цаад агуулгаараа юу хэлж байгаа гэхээр бид бүхэн маань бол төрийн өмч компаниуд өөрөө маш задгай, хяналтгүй, дээрээс нь ямар нэгэн хариуцлага хүлээх механизмгүй болоод байсныг хамгийн том одоо эвдчихсэн тэр хуулийг бол бид хүн хүчингүй болохлоо. Одоо ингээд цаашдаа бол төрийн өмч компани удирдлагыг солихдоо төрийн өмч бодлого зохицуулалтын газар тухайн одоо төрийн өмч компани төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд нь хуралдаад за тэгээд гүйцэтгэх захиралд одоо шинээр томилох сонгон шалралтын дагуу хийгээд за ингээд тухайн гүйцэтгэх захирал алдаа гаргасан бол гүйцэтгэх захиралтаа бас ингээд хариуцлага тооцдог механизм нь өөрөө бий болж байгаа. За тэгээд үндсэндээ бол энэ хуулийн ач холбогдол нь бол бид бүхэн хүний эрхийг хамгаалах ёстой. Дээрээс нь хамгийн чухал зүйл маань арчилсан нийгэмд байдаг хувийн өмчийг хамгаалах энэ зүйлдээ бол байгаа. За тэгээд Монгол улсад хүчин төгөлдөр байгаа хуулиуд маань бол бүгд үндсэн хуулийн дагуу байх ёстой. Энэ зарчим дээрээ байх ёстой учраас одоо ингээд ерөнхийдөө бол бас хуулиуд маань цэгцрэх зөв тал руугаа орж байгаа нэг алах юм болов уу гэж харж байгаа. За тэгээд дараачийн ээлжинд бол миний зүгээс анхаарч ажиллаж байгаа хуулийн төсөл маань бол төрийн өмчит компаниудын хяналт байгаа. Тэгэхээр одоогоор бол 108 төрийн өмчит компани байгаа. Эдгээр төрийн өмчит компаниуд 53 мянган хүн ажилладаг. Аудитын олон жилийн жил болгоны дүгнэлтээр бол тухайн төрийн өмчит компаниуд дээр бүтц орон тоон дээр хийдэл үүсгээд ямар нэгэн шаардлагагүй орон тоонуудыг маш ихээр нь гаргаад тухайн компаниуд нь өөрсдөө алдагдaltaй ажилтгахад хэдий ч ямар нэгэн бүтээмж гаргахгүй байгаа сул орон тоонуудыг хасахгүйгээр явуулаад байгаа энэ тогтолцоог бид бүхэн цэгцлэх ёстой. Тэгээд энэ дээр хамгийн ихэнд бол төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд маань өөрсдөө хариуцлагатай ажилтдаг байх ёстой байгаа. Тэгэхээр төрийн өмч компани төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд бол ямар нэгэн одоо алдагдaltaй ажиллаад байгаа гүйцэтгэх захиралд бол хариуцлага тооцохгүйгээр алдагдaltaй ажиллаж байгаа гүйцэтгэх захирлыг үргэлжлүүлэн ажилуулад байдаг энэ тогтолцоог бид бүхэн халах ёстой. За дараачаас нь бол ямар нэгэн төрийн өмчит компани маань бол өөрөө тухайн компани үйл ажиллагааг сайн явуулах зорилготой байдаг. Гэтэл тэрийг засгийн газраас ямар нэгэн нийгмийн хариуцлагын хүрээнд ажлуудыг санаачлаад тэр төрийн өмч компанид хамаарахгүй ажлуудыг шууд төрийн өмч компаниар дамжуулж хийгээд байгаа. Энэ маань бол өөрөө улсын төсвөөс гадуурх ахиад нэг төсөв болж явдаг. Тэр утгаараа бид бүхэн маань бол энэ төрийн өмчит компани дээр үүсээд байгаа энэ хяналтгүй замбраагүй тогтолцоог бол шат шатанд нь цэгцлэх ёстой гэж бол харж байгаамаа. Тэгээд анхаарал хандуулсан явдал та бүхэнд баярлалаа. Өнөөдрөөс эхлээд Монгол Улсын засгийн газар бол бэт томилохооргүй болсон. Нэг асуулт энэ одоо өнгөрсөн хугацаанд чинь эрдэнэс 5 дээр бидний ажилласан гамбах гэдэг жишээ нэг баг 400 сая эмчтүүдээ одоо сайн ажиллаа гэдэг хэмжүүлэг явуулсан. Энэ хүмүүсийг хийж байгаа ажил нь үр дүнтэй байгаад байна гэдэг асуудал яригддаг чинь. Тэгэхээр мэдээж яриг тоон дүнгээр хараад үзэхээр тухайн бэд томилсон цаг үеүүдэд ашигтай ажиллалаа гэсэн мэдээлэл бол явдаг. Гэтэл нөгөө талдаа бид бүхэн харах ёстой нь энэ нь өөрөө тухайн бэтийн үйл ажиллагаа гэхээсээ илүүтэй тухайн түүхэн эдийн үнийн өсөлт болон тухайн түүхэн эдийг Монгол улсаас одоо тээвэрлсэн гарцсан хэмжээ нэмэгдсэнтэй холбоотой харагдчихдаг. Яагаад тэр нь бэтийн үйл ажиллагаатай хамаагүй гэж би хэлж байгаа вэ гэхээр хэрвээ бэтийн үйл ажиллагаа сайн байсан бол тухайн компани үйл ажиллагааны зардал мөн багасах ёстой байдаг. Гэтэл тухайн компаниуд дээр ажиллахад бол Эрдэнэс 5 дээр борлуулалт нэмэгдсэн ч гэсэн үйл ажиллагааны зардал нь мөн төдий хэмжээгээр бас нэмэгдээд явчихсан байдаг буюу тэр нь болохоор гүйцэтгэх захирал ч юм уу одоо бэт байснараа энэ өөрөө сайжраад явцсан гэдэг агуулгыг бол илтгэхгүй байгаад байгаа. Дараачийн шатанд бол хэрвээ бэт томилоод л одоо төрийн өмч компаниуд ашигтай ажилтсан бол бид нар тэгвэл яагаад тууз гэж хүмүүсийг томилоод байгаа юм бэ? Бид нар тэгвэл яагаад гүйцэтгэх захирал гэж хүнийг тэнд төр өөрөө томилсон гэсэн үг. Тэгэхээр төр өөрийнхөө томилсон хүмүүст хариуцлага тооцож чадахгүйгээр шууд гаднаас нь ямар нэгэн хяналтгүйгээр хин нэгнийг томилоод болчдөг. Тэр нь ашигтай ажиллаж болдсон бол бид нар өнөөдөр байгаа туузын гишүүд өнөөдөр байгаа гүйцэтгэх захирлуудад бас буцаад хариуцлага тооцох ёстой гэдэг механизм гарч байгаа. Тэгэхээр үндсэндээ бол тухайн үед ажиллаж исэн бэтүүдийн шийдвэр гаргалттай холбоотой шүүхтэр үүсэн маргаанууд нь бол хөвчлэн хөдөлмөрийн маргаанууд байдаг. Тухайн бэтэн томилогдсон цагтаа одоо тухайн компани үйл ажиллагаа болон бүтэц орон тоон дээр өөрчлөлтүүд хийгээд тэр нь хөдөлмөрийн тухай хуулийг бол зөрчсөн байгаад идэг. Ингээд нөгөө шудраг бусаар ажилласаа халагдсан хүмүүс маань бол шүүхэд бол нэлээд их хандсан. Тэр хүмүүсүүд маань бол харамсалтайгаар бэт маань бол Монгол улсад нийтлэг мөрдөж байгаа хууль тогтоомж хамаарахгүй. Тэгэхээр хөдөлмөрийн тухай хуулиар таны одоо асуудал дээр шийдвэр гаргаж чадахгүй гэд бэтийн талд хөвчлэн шийдвэрүүд гараад явсан байдаг юм байна. За болчихно. За баярлалаа.